Барилдаан бүрийг л өстөө тасрахгүй үзэж өссөн. Бат-Эрдэнэ их аваргыг л Нэрлээ. Ид үедээ ч зурагтнаас салгадаггүй байсан шүү дээ бид нар. За, Эрхэмбаяр аварга. Монгол Улсын хүлчит зам Батмөнх. Яг мохч үзэх юм бол Баянмөнх аваргыг дэмжинэ гэж хэлье. Хаврууд аш дарчин цэрэн татах. Мөнхбат аварга. Баасандорж зам. Мөнхбат аваргатай бол хайртай. Муян аваргатай бол хайртай. Мэддэгээр Хангай аваргыг бол одоо хэлэх байх даа. Дархан аварга, Батзүйр аварга маань байна. За Хангай бөхөө л хэлье дээ. Зөвхөн аваргыг л дэмждэг те, хамгийн их хамгийн гоё өргөн барилдаантай те. Үндэсний бөхөөс гэвэл ер нь бөхчүүд дундаа бол үнэхээр манай бас Асашёрю аварга байна. Арлын Японыг тэр тусмаа сумо бөхийг одоо монголчуудад хамгийн их танилцуулсан. Сүхбат аваргыг бүгдээрээ дэмждэг байсан. Барилдаанч гээд. За, залуучуудаас Орхонбаяр маань бас ер нь их зөв хандлагатай залуу санагдаж байгаа. Тийм. Сүхбаатар аймгийн Өсөхбаяр аймгийн Арслан, Хэнтий аймгийн Арслан, Алтан цоож гээд ийм залуучууд байна.